Тэгэхээр яг хуу зарим иргэд газраа өмчлөөд авцсан байдаг. За зарим нь эзэмшиж байдаг. Гэтэл одоо тийм ээ давхцаж бас нэг хүний нэр гарч ирэх иймэрхүү тохиолдлууд бас мэрсэр байдаг. За иргэд яг хуу энэ дээр бас нийслэлийн өмч харилцааны газар бол нийслэлийн дүүргүүдийн өмч газрын харилцааны албанд хандаад за тухайн газрынхаа одоо маргааны асуудлыг шийдвэрлэх юм бүрэн боломжтой.